За, мөрөө гаргахаар явцгаая. Өглөө мөрөө гаргадаг байгаа. Нэг нь тэгээ сайн байцгаана уу? Айлчлах сайхан өдөр байгаа өнөөдөр. Хам ойрхон хамаатнуудтай очиж айлчлана. Ээжийнхаа хотод айлчилна. Баруун өмнө зүг. Баруун өмнө зүг. Баруун өмнө зүг эргэчихлээ. Ханаатахгүй. За, энэ хатгач. Баруун өмнө зүг. За, гурав дахь гарч. Тэгээд баруун зүгээр харинаа гэж. Баруун зүгээр нь харинаа. Тэгээд иймэрхүү. Тэгээ өнөөдөр одоо айлчлахаар явна. Ээжийнхаа аав ээж, ээжийнхаа дүү, төрсөн дүүд очиж айлчлана. Яа, Hi, vlog. өнөөдөр хэдэн мэдлээ? Өнөөдөр шинийн нэгэн байна. Юу хийж байгаа лээ? Бид хоёр айлд айлчлах гээд ирсэн байна. Тийм ээ, ирсэн байна. Эхний айл. Ээжийнхээ төрсөн дүү. Аа. Тийм ээ. Влог дээр яг энэ айлд ирж ирсэн та нар үзчихсэн бол мэдэх байхаа. Ер нь өмнөх шинэ жилийн. Одоо ингээ бэлгнүүдээ айлчлах бэлгнүүдээ гаргаж байна. За, тэгээд ороод золгохдоо уулзъя. Тийм ээ. Яг та юу болож идэт байгаа. За, сайн шинэ лүү. Хүмүүс ширээн сууг багт юу гэдэг байгаа. Зурам самраа идэж байна. Зурам. Хүмүүс ширээн сууг багт ямар ёс яг гох юм бэ? Над чи юу? Юу юм? Бүн ам. Тэр нь юу юм? Чавгаатай, шар будаатай, хатаасан жимстэй хэрвээ дарцсан. Энэ сайн. Ирж байна. Одоо дээр санаа тавьж байна. Нэ ингээд тавьж байгаа. За. Яа. За, энэ бол доогийн тийж план. Одоо тодорхойлгоно. Энэ хаа замж гоцсон юм. Чавгаа тэр халя саванд нэг саванд. Нөгөө нэг тэр байх. Нэг тэр байх. За. Одоо бас дээр бас чавга. Чавга тавина шүү. Энэ чавтай борсог би бас яг ингэж тавуулах хэрэгтэй. Настай хүн төлөө шавь борсог. Настай. Тэр энэний танд. Энэ шинийн дижээ. Шинийн дижээ. Энэ шинийн дижээ. За, энэ яах? Тийм, шинийн дижээ тийм. 안녕하세요. Аа, нэр шинийн дижээ. За. Гингөө ингээд орж. За, энэ бол одоо шинийн тийж. Энэ чавгатай, борсог тамгатай, тэгвэл бүн хамтай энэ нэг сайхан архи байна. За, тэгвэл энэ сайхан туушын будаан хийжтэй. Тийш. За, тэгэхээр одоо сайн өрн байна. За, сайхан жимсэн Аа болсон. За, энэ өрмөр найрлагатай пив ийм зүйлүүдээр одоо шинийн дээш тавьд юм байна. За, настай хүний сан суулгаад гэрээний хэмжээнээс саатуулаад за ударч хаан намсуулж байна. За, одоо айлдаж байгаа шинийн дээж юм гэж. За, айлдаж байгаа шинийн дээж. Дээсаа тавьж юм өргөж байна. Салгаас тооц хий. Одоо сая тэргүүний ингээд жонод бариад тань ламе саме хийж бариад юу 80 болгож тийм. Тэгээ олоод очив. Олоод авсан. Аа, тэр чинь өдөр Тэгээ улаан хүүгээс болсон. За, бид хоёр эхнийхээ айлаар ороод айлчлаад тэгээ гараад ирлээ. Одоо бид хоёр хангин хошуу руу явж байна. Хангин хошуу руу явж юу хийж байгаа вэ гэхээр найранд явж байна. Ямар найр вэ гэхээр одоо аавын талын хамаатнуудын найранд найр руу явж байна. Тэгээд нэг сонин газар замын хажууд гэсэн. Тэгээ ямар хуу газар замын хажуу нэг гуанз байгаа гэсэн. Гуанзны газар, гуанзны рестораны газар гэсэн. Тийшээ орох гэж байгаа. Тэгээ одоо урдаа хангийн хошуу бол харагдаж байна. Удалгүй ирэх боллоо. Тэд байж байгаа уулзъя. Байж байгаа уулзахгүй. Би нэг юм тайлбарлаж хэлнэ. Түрүүн өчигдөр орой нөгөө нэг өмнөх влог дээр нөгөө юу яасан штэ, бид нар бид хоёр орой нөгөө шинэ гаалтай мөр биш ээ. Битүүний влог дээр бид хоёр орой шинэ галаа тахиж байгаа бичлэгээ оруулаагүй байхгүй, галдаа мөргөж байгаа бичлэгээ тэрийг түрүү жилийн влог дээр оруулсан болохоор яг адилхан гэж бодоод тэгээ бичээгүй юм. Аа, тэгээ өчигдөр орой шинэ галаа тахичаад орж ирээд тэгээ шинийн нэгэн болцсон байхгүй юу, 12 цаг өнгөрчхөөр. Тэгээ хамгийн настай хүн болох аавын ээжтэй нь бид нар бүгдээрээ золгоцсон. Тэгээ золгоцсон болохоор өнөөдөр ээжийн ээжтэй нь эмээтэй очиж золгосон гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр өчигдөр хамгийн настайтай золгоцсон болохоор өнөөдөр түрүүлээд ээжийн талын эмээтэй ээжтэй гэх юм. Ямар сонин юу яриад байх юм. Тэгээ золгоцсон гэсэн үг. Тэгээ одоо аавын талын найр руу явж байна гэсэн үг. Сая тэр хамгийн эхэнд ордог айл чинь ээжийн ээж буюу эмээтэй золгох гэж л тийшээ айлчилсан гэсэн үг. Тийм ээ. Тэгэхээр ингээ хоёр настай хүмүүстэй золгоцсон болохоор одоо аавын талын найр. Зөв ярьсан уу? Зөв ярьж байна. За, зөв ярьж байгаа бол ямар да. Тэгээ очиод уулзацгаая. За, ирчлээ. Ирчлээ нөгөө газараа. Энд дэд юм байна. Амуурой. Амоо. А зүгүүлж. 주바지노. 我这姐夫给我弄下来啊。 Яа. өөрөө чи 8. Би чамаас авна. За, баярлалаа. Энэ юу юм? За хумснаа утга арай. За би зуглана. 保鲜套。Би юм сугалчлаа. Tomorrow. 저다. 구독. 좋아요. Өглөөний мэнд. Өнөөдөр шөнийн хоёрон болж байна энд. Монголд шөнийн нэгэн болж байгаа. Бид нар өчигдөр найраа дуусгаад хөдөө ирсэн. Хөдөө ирж хоносон. Тэгээ хөвчин дотор унтаж байна. Гадаа гоё юм дөө. Гэр я. Сайн байцгаана уу? Бүгдээрээ сайхан шинэлж гин үү? Өнөөдөр одоо шөнийн хэдэн? Шөнийн хоёр. Өнөөдөр манай энд шөнийн хоёрон болж байна. А Монголд болохоор шөнийн нэгэн болж байгаа. Та сайхан хотол болсноороо сайхан шинэлж гин үү? Тийм ээ, сайхан шинэлж байна уу? <laughs> Буз сайн идэж байна уу? Тэ. Бид нар юу банш идсэн байна. Тэгээд өчигдөр орой найр дуусгаад хөдөө ирээд хоноцсон. Тэгээд үүр цайтал бараг суусан хүмүүс байгаа. Харь хэд хүртэл суулаа? Мэдэхгүй, санахгүй юм би одоо. Хөвчин нэг 3 өнгөртөл суусан байхаа. Тэгээд босчоо сайхан зүгээр дэмий идцгааж байна. Одоо сайхан өдрийн хоолоо идэнэ. Махчанж байна. Тийм ээ. Чиний дотор мотор гайгүй юу? Гайгүй. Шартаагүй юу? Шартаагүй. Нилээн л их уух шиг болсон даа өчигдөр. Нэг бүлжээ тэг зүгээр болцсон. <laughs> Өчигдөр аажуу ах нарыг хөвчөн тасраах гээд. Тэгээ миний өмнөөс хоёр хүний өмнөөс ууж байгаа гэсэн үг байхгүй юу? Намайг төлөөлж бас ууж байгаа болохоор ер нь нилээн аймар уусан. Аяга аягаар ийм том аягаар ууж юм. Цаа нэг. Гэтэ гэтэ нөө юу архи нөгөө шартуулдаг болохоор те харин гайгүй босоод ирлээ. За нэг тиймэрхүү байна да. Гадаа үнэхээр гоё юм. Дулаахан байна. Өөрөд юу? Жогортой. А? Өөр тэгээ та нарт өөр Монголын хамгийн хушууны хөдөөг харуулъя. За харуулах байгаа. А за өглөө. Баярлалаа. Баяртай. Хөвчин харуулах байгаа. Өө хайраа наашаа. A few moments later. Одоо буу авч болох юм уу? Болно. Би гээд. Аа! Нэг асан шүү. Тасаа. Микрофон бичиж гин үү? Энэ ногоон зураас байхгүй. Ногоон зураас байна л да. Шар зураас байх биш илүү. А явж шít. За хай манайхан сайхан шинэлж гин үү? Шинэлээ дууссан уу? Бид хоёр өнөөдөр найран дээр үйлчлэх гээд явж байна. Ээжийнх нь. Цагаан сарын найр гэсэн үг тий. Тэгээ бид хоёр өнөөдөр өвөлжлөнө гэж одоо 9 цагаас хүмүүс ирнэ. Тэгээд тийшээ очоод холоос ирж байгаа хүмүүст эхлээд нөгөө цай аягалж өгөх ажил дээр бид хоёр оногдсон байгаа. Тэгээ одоо явж байна. Тэгээ энэ влог тэгээ шинэний нэгний хоёрны дүрс бараг аваагүй. 2 3 ер нь бараг дүрс аваагүй дээ бид хоёр. Тэгээ нийлүүлээд оруулна. Яг бол нөгөө хөдөө яг л тэр яаж шинэлсэн яг тэрэн шигээ шинэлсэн болохоор нэг онц гойд юм болоогүй болохоор тэгээ бид хоёр дүрс аваагүй. Тэгээ шууд л өөрсдөө зүгээр шинэлээд явцсан. Тэгээ одоо энэ найран дээр үйлчилж байгаа бичлэгээрээ энэ удаагийн влогоо ингээд дуусгана даа. Тэгээ нэг тиймэрхүү байна. Тэгээд найр болох газар очиод уулзацгаая. Йоо. Хоёр бол нэг сарын. Танд амжихгүй би юм. Яхаа ууцлан маяг өөр үйлчлэх юм байхгүй. Аа. 9 цаг юм. Бид хоёр одоо өөрсдөө цайгаа уух гэж байна. За, эхнээсээ ороод ирлээ. Босч үйлчлэе. Аав ээж хоёрын хийсэн ааруул байна. Мах байна. Цай байна. Өрөн байна. Бас манай хийдэг өрөн байна. Ээвэн байна. Тэнд боорцог байна. Тэр цагаан аягатай тараг байна. Шар тос байна. Тэгээд шар будаа байна. Эцсийн шинэ өдөр болчих тийм. 23 пенсо. 2 За яс үйлчилж гин үү миний хайр. Салхи. Салхи. Цай давсгүй байна. Бид хоёр сая цайнд давс тааруулсан. Бичлэг хийсэн чи бичээгүй байсан биш таараа. Бичээгүй байсан байна. За одоо энэ наад талын ширээн дээр сууж байгаа. Энэ бол цайны ширээ. Тэгээ цайны ширээнээсээ гараад цаа талын ширээ рүү явна. Үйлчилнэ гэсэн чинь надад хийх юм олддоггүй. Надад хийх юм байдаггүй. Би яг юу хийхээ мэдэхгүй байгаа юм байна. Тэгэхээр ганцаараа ингэж сэлгүүцээд явж байна даа. Юу хийж байсан бэлээ? Одоо бол боов долоон бархадаан дахих боовын бэлтгэж байна. Яг тэр өнөөдөр шинийн 7. А өнөөдөр яг Улаан морин жилийн цагаан сарын шинийн 7 шүү. Долоон бархадаан дахина. Мал сүрэг ариужуулна. Бол мал сүрүүд бол тустай байдаг 7 морьтой гэдэг. Мал сүр яг маалаа үргэлжлүүлнэ. Иймээс одоо долоон дул барих уу? Долоон боосоо хайрах уу? Долоон сайхан өрмөн суур гаргах уу? Хийчээ дахиад ийм. За энэ таатай бас нэг байна. Нядаг шавдаг бас нэг жаахан боовтой бас жаахан дултай ийм нэг байдаг. Тийм нядаг шавдаг бас нэг зүйл байт юм аа. Энэ бас дахин тэгээ өөрөөр хэлбэл одоо бурхан байхад чөтгөр байдаг. Я сайн байхад муус байдаг. Я буян үед бас өөр таатай нас муу мухай үйлддэг юм шиг байдаг. Тийм энэний дүр уялдуулаад сайн муугийн дүр уялдуул тааруулж байгаа юм маягтай. Ядаг шавдаг. Нэг зүйл хэлье. Ээж нь өндөгтэй бадаа хуржраа. Бодаа хурж. Өндөг дурж байгаа бодаа тохиолж байна. Өндөг мөн. Хайрыг хийж байна. 西。시우 시우. 但是西什么？